Асуудлаа хоёулаа хийх ёстой. Яагаад заавал хоёулаа гэж? Хүүхдийнхээ төрсөн өдөр дээрх 25 хүүхдийг баярлуулж чадах эсгээ өөрсдийнхөө биеэр шалах хэрэгтэй үсттэй. Тэр чи тийм юм тийм л дээ. Гэтэ миний ард түлээд үсэрчих. Чи оруулаад ялагдсан биз дээ. Хурдан үсрэлтэй. Чи надад миний дуртай 3 хүүгийг хэлчих. Тэгвэл би үсрэрлээ. Чиний дуртай 3 гэхэр чинь 1 2 3. Амьд байна. Асуудалгүй. Хараа энэ Kaido War тоглоомын төвчин бүх насныхан зориулсан 7 сэдвчлэн тоглолтоос гадна шинэ Spider Web гэдэг тоглоом талсан байдаг шүү дээ. Хараа. Kaido War тоглоомын төв Spider Web торон тоглоом лаач штэ. Уучлаарай. Манай Kaido World тоглоомын төв маань хааж шүү. За одоо гарах. Хараа. Сэрээрээ. Гоё мэн, гоё мэн, гоё мэн. Хараа эднийх чинь хүүхдийн төрсөн өдөр өсний найр гэдээ бүх төрлийн баяр тэмдэглэж болохоор бас дээрэс нь бүх төрлийн сургалт зохион байгуулж болохоор өөрөөтэй бэлж шүү дээ. Лаач штэ. За, удахгүй ах эгч хоёр нэрээд хүүхдийн төрсөн өдрийг тэмдэглүүлэн найзуудыг нь тоглолно. Хөлөгтөр хүүхдгүй штэ. Одоо л хүүхдтэй болчих.